За ингээ цагаан сарын баяр төрүүлсэн анхудаа ингээ Монгол ТВ тэмцээн маань ингээ амжилттай болж өндөрлж байна ингээ тэмцээний маань 2 дугаар хайранд орсон хүнээс та сэтгэлийн үгийн сонсгоч энэ ингээ өөрийгөө танилцуулбал Наа мэдэг бат юм мөнгө хөргөлдөг. За тэмцээнд ороод 2 дугаар хайранд орлоо шагнал авлаа хэд өшгөөсөн бэ? Харин 88 хилээ. Хүмүүс сайн дагуулж шүү. Ширүүн байна. Тэгээд Монгол ТВ-д оруулж байгаа шүү дээ. Ер нь сургууль дотор тоглож байна да. Тэгээд энэ хаа яны тоглолт юм аа гэсэн. Зөөлж ирсэн үү? Холоос ирв үү? Милэн холоос ирлээ яарэ. Үүжин бүгс. Үүжин бүгэн бүр бучаага хөдөөнөөс бол. Бүр бэлтгэлтэй өөрийнхөө тиймэр гэж тоглох гэж ирж байгаа шүү дээ. Харин тий. Тэстэй хэр билдэв? Хаа ажилт өнөө? Үйлдвэртэй л үйлдвэрт нэг хүнсний үйлдвэрт ажилтэн. Тэгэл нэг чөлөө заваараа тэгэл нэг төвийн үе тоглолоо. Тэгэл зар араа тэгэл нэг өдөрт нэг багаагаар хийгээл тэгэл. Эрт тоглолоо 2 дугаар хайранд орсондоо баяртай байна. За. За. За.